Hey yo, юу вэ сан guys? TJ байна. За тэгэхээр өнөөдөр хамтлаар хийдүүлээ хаас флиппер гэдэг тоглоом өргөжлүүлэн тоглох болно. За тэгээд өмнөх эпизодыг үзсэн бол өмнөх эпизод дээр бид нар хаос бодлож аваад дууссан. А харин үзэж амжаагүй хөдөлгөөлөйг одоо ороод үзээрэй. За тэгээд өнөөдөр харин хийдүүлээ тэр худалдаж авсан хаваасаа цэвэрлж янзлаад тохируулах болно. А тэгээд тохируулсны эцэст бид нар хэдэн мянгаар худалдаж авлаа тэрийг хэдэн мянгаар зарж болох нь дундаар нь ашиг унах тал дээр хийдүүлээ. Олох болно. Ямар ч гэсэн өнөөдөр хийдүүлээ энэ хавастад тулж ажиллана. За тэгээд өнөөдрийнхөө хавас флиппринт сонирхолтой нэг юмчлэр үгүй харцгаая. За ямар ч гэсэн сүүлийн удаа харна гэдэс энэ байшингаас бид нар салахгүй юм шиг байлаа. Энэ бол миний офис юм байлээ. Нэг одоо юм байлаа 2797 доллар байна. Ямар ч гэсэн гэрээ нэг тултлан сайхан цэвэрлээт юм. Одоо бид нар гэсэн амар хөтлөж байна. За тий. Окей. За. За цэвэрлэх шүү дүүднээс эхэлнэ. Оо энэ зэрлэг мэрлэг хүртэл олгоцсон ч ахш. Айш явахгүй. А тэнгэ аргашаа юу нь бол гайгүй. Цэвэрхэн байгаа юм байна тийм үү? Окей. За, гэтэн өвс нь амар өндөр л ургацсан юм байна. За, трик бол одоо ингээд цэвэрлээд зархын зараад үгхийн үгэн алга болох нь алга болгон. Жинийг л энэ байшингаар цэвэрлэхийн тулд зөвчнөө. Эпизод юу ялна шүү дээ. Хаос цэвэрлэлээ. Ханыг бол угаасаа бодхоос өөр юм байна. Зайше. Кортор. За кортор бол бас нэг амар мохоо харагдахгүй нөө. 2 hours later. За тэгэхээр нэг юм ийсе олж мэдлээ. Сайн энд дими юмнууд оролцож байгаа нэг юм олж мэдлээ. Энэ та бүхний харж байгаа бол миний ата ажиллах хийдэг ганц компьютер. За тэгэхээр одооноос энэ байшин ингээд миний юу эзэмшил одоо ингээд яг нөгөө нэг зарахж байгаа байшин биш. Миний яг офис болчихно гэсэн үг. За тэгэхээр би энэ байшингаа одоо хувийн болгоод одноодод л хоёр байшин баа. Тэгэхээр энэ байшингаа одоо би зарах боломжтой болчихно хэвээр. Тэгэхээр энэ байшин яг жинкнээс хамгийн сүүл удаа. Тэгэхээр окей за энийг би зарна. Гэсэн чинь 27,000. Come on. 28,000. 600 долларын ашиг хийж амьстай чавас. No bad гэдэг яг ах уу. Гэсэн чи танаас нь өгсөн юм чи. So okay. Offer-ыг accept хийсэн. За тэгэхээр одоо би ингээд та бүхний хараад 30,000 доллартай болсон. Ингээд хаваса эхний хаваса бол ингээд зарцсан гэсэн үг. За миний office-аа бисе хаан ажил. Одоо нэг баг өөрөө байшин дотор төөрөн ачна. Миний office. Чи би office айл өрөөнд ийцэн. Офис дөрөгөө олсон очлаа шүү. Энд чинь мохоор уу? Энд чинь аль хий? Байшин дотор төөрөн бас. А энэ өрөөнд юм уу? А тийм өрөөнд юм байна. За одоо ингээд харангуут хаус гээд сол ингээд за би энэ миний зарагдсан хаус та бүхэн дарагдж байна. Окей. За ер нь нэг иймэрхүү зарчмаар тоглолт юм байна. Тэгэхээр би энэ одоо энэ чэнс би дахиж шинэ хаваасаа санах гэжсэн зарах боломжтой. Одоо энэ байгаа байшингаа ингэж зарах боломжтой гэсэн үг. Надад л одоо ийм хоёр ажиллаа. Гэтэ өнөөдөр би ажил хиймээргүй байна. Одоо би байгаа 30,000 доллар өрнө. Бүгдийг өрнө. Хаваасаа гоё болгоно. Би яасаа мөнгөгүй яаж хаваас яндаж димлээ гэж бодчихсэн. За тэгэхээр надад хэрэггүй юмнуудыг би одоо л ингэж зарах гэж бодж байна. Энэ ка хуучнаар байх. За энэ ханы цаг үл амар хууч харагдаж байна. Энэ сандлууд амар хууч харагдаж байна. Энийг солих шаардлага байхгүй. Бүшг үл амар оолд бүшг байна. Ордон гой хүрэгч ор тавина. Надад энэ хэрэггүй. За эдэ бэжиг. За нэр. За бэжи. Ордонд юу авч болох уу гэдгээ бас бодох хэрэгтэй байна. Зархаас өмнө. За ингээд. Шинэ бокснууд ингээд надад ерс хэрэггүй шүү дээ. Гэ бүтэ. За дүрс. Итрэ хамт хангалттай. За энэчнээс би юуг зарж болох вэ? Итэ бүр амар нэг тийм нэг дээр үе юм жанр юм дэна. Энэ зор морог болоо гэж. Энэ үүг ер нь чичгэн өөрчлөлтөнд оруулна. За компьютерийн ширээг бас тарна. Нэг зарчих, нэг зарчих.
цаг маяг хараач тий. За окей, энэ өрөөнөөс болсон. За коридороос, коридорын гипсийг солих гэж бодож байна. Энэ мах байж гэж болох юм. Энэ өрөө зургууд таалагдахгүй байна. Ханын гэрэл таалагдахгүй байна. Гипс таалагдахгүй байна. За энэ ч яхав байж гэж болох юм. За үү. Дээд талд. За эдэр байж байгаа үгээсээ юм. Нарыг солие. Энэ хоёр бол амар хуучин стэр үгийн шиг харагдаж байна. Энэ солие. Энийг бас солихайна. Окей, next. Хүүхд өрөө. Надад бол хүүхд байхгүй учраас надад хүүхд өрөө ямар ч хэрэггүй. Окей. За. Бен, за энэ дээр бол энийг би оронд нь босоо шүмшүүр авч тавина. Бусдаар бол яг хуу. Энэ хаан дээр надад ийм жижигэн жижиг олон зураг байх ямар ч хэрэг байхгүй. Минималист үзэлтэй үнэлтэй би яст гэж аа. Одоо л тоглоом дээр бол минималист үзэлийг бол гаргана гэж бодож байгаа. За, галзуухнаас эхлээд өгчүүллээ. Окей, за. Тэгэхээр хамгийн эхлээд би ханы нь ер нь бол будий гэж бодож байна. Ийм хэрэг ийм байв яа чи. Миний арай дээр юм байна. Арай нэг нүдэнд дээр харагдчихна. За, оо тэнтний. За, за ерөнхийдөө энэ өрөөний юу бол нэг иймэрхүү байх болохоо. За, харин галзуувны kitchen гэж шинд юм байна. Kitchen, за окей. Аа, ер нь бол их олон өнгөтэй байдаг юм байна. Харе, жоохон тийм нэг ер нь бол орчин үеийн л юм хэрэгтэй л байна л та надаа. Яг ч нэг ихлээр би эдрийг бүгдийг зарлаа. Эдэр арай л нэг бараа харагдаад байна. Би яаж яах тийм бараа юм даамир дургүй өнгөлөг юм даамир зүрт болохоор. За, амнуудаа зарцсан. Орондны цагаан амнуудаас аваа тавьчвал хөөх юм уу? Хоёр алаанаас өөр юм гэж. Ингүүл хантайгаа амир зөгчүүлж үзтээ. Тэр. Окей, за. Энд ингэж хийгээд. За тэнгүүтээ одоо надад юу хэрэгтэй? Аа шире гой нэг алцоохон байдаг да. Чич амар намхан биз дээ. Ой тэ чи гайгүй гэсэн биз дээ. Би тэ чи амар намхан гэж төсч. Тэгвэл одоо чи сандлаа тий. Чинэс. Окей. За галзуухамд одоо нэг цаг хэрэгтэй мэдээж. Оо хөргөж байгаа юм байна шүү дээ. Энд хогийн савд тул би энэ чинь тавиад энэ хөргөж л үндэл нэрээ. За. Манай хэрэгтэйлээ. За галзуухыг болсон гэдээ аваад үзчих үү. За тэгээд нэмэх юм байл дараа нэмж болно дөө. A few moments later. Оо цаг аваагүй юм биш нэрээ. Clock. Энэ их тааж гоо. Снэтхэ. Гэт. Нэг ханы зураг. Тэсиг томхон шиг гайгүй гоё зураг байна. Ваа, болж штэгш. За окей, энэ рүү болсон. Ер сэнгэл би нэг хоёрыг унтлах өрөө олоод тэгээд энэ доотлын сайнны жижиг хүрэг болохоор аа энийг биш ээ энийг ажлын өрөө олголоо. За өөрөх өрөөг одоо жижиг хүрэг бүрэг ажиллаа. За шаллыг болохоор би энүүгээр төвчтэй мөн жүтдах юм. Хар хасар ажлын өрөө байна да тий. Энд чинь би одоо тоглол моглоно. Ха ингээд за тэнгуут болохоор вал лаа болохоор 2000 years later. За. За, ёстой маш удаан бодсны эц тана ямар өнгөөр бодох уу? Юугаа яах вэ гэж бодсны эц тэнийг сарна. А хана юм нэг тод одоо dark
Тинхэр энэ өрөөндөө ажиллахыг хүр болохоор бас сэтгэхийг гэгээл байв. Жонхон дараг талтай өрөөг болол зохицуулчлаа. За дараа нь би болохоор одоо надад хамгийн түрүүнд юу хэрэгтэй байна? Юбдүүлээ. Ламп. За тэгэхээр би өөрийнхөө өрөөний гэрлийг ямар хуваар одоо энэ чинь бол миний ажлын өрөө шүү дээ. Тэгэхээр ажлын өрөө бас энэ гэдэггүй. Энэ ямар хуваар бол Окей. Чэс дахиад явчих л да. Тавьчмаар. Зя ин гэж болчих нь те. Окей, за одоо тэнгуүтээ надад хааны цаг бол хэрэгтэй. За тэгээ хуучин байшингаа дуурсаад би энэ цагийг авчт юм уу гэж бодчих. Цагаа би бол энэ тэнгуүд тайллуулаад. За нэг хөшгний юм. Энэс би нэг. За ямар хүнд байвал dark list дээр хаа там байх. За битгүй. Номер стикт дарга талтай дээр ирсэн. За дараа нь компьютер шишээ авчдаг юм уу гэж бодож байна. Furniture desk. За энэ чинь сарчаа. Энэ бол тун дайжгүй санагдаж байна. Энэ их тайжгүй санагдаж шүү. Одоо байгаа юм бэр. За аль болон дайжлаадаг болох. Хамгийн боломжтой болон бол энэ юм байна. За одоо компьютер бол энэ дээр тавьчна. Тэн чин одоо өөр тайрын чинь компьютер босгоно шүү дээ. Аа за энэ. За энэ чинээс. Ямар хоо. За саяны гейминг чарыг бол уус авна. Акустик хавтан авчт юм лүү. Миний чинь хаанчны геймэрхүү байгаа. Тэгээд энэ илүү байгаа хаанууд дээр инимиг тавьчи. Эд эн дээр зураг тавина. Оо, гэтээ артл нь ямар сони тий. За яг хоо би бол нэг л монитортой олё гэж бодож байна. Тэгээд нэг монитор keyboard. Оо, RGB яа. Маус пат хэрэгтэй. Оо, бас RGB яг миний одоогийн ашигладаг пат байдлага юм биш үү? Та тэ маус хэрэгтэй. Мэдээж гейминг маус. RGB. За тэгээд одоо нас процессор хэрэгтэй. Энд би сайн нэг процессор харсан. Энэ л хамгийн гайгүй юм шиг байна. Тэ надад л жоохон яг үнэхээр л таалагдахгүй байна. Учир нь шил биш юм байна. Дотор нь юу байгаа нь харагдахгүй юм байна. Тэ яг хоо над байдаг нөө. За окей, ингээд лайм гой диск үүсчих чам байна. За collision дээр үүрэг байсан. Энэ webcam computer дээр тавьчих уу? Энд дээр одоо би тавих хэрэгтэй энэ. А энэ computer дээр тавьж болтгүй юм байна. За тэгвэл ингээд хэл тавьчих л та. Нам бичдэг. Аа. За өөр гой юм. За мэдээч mic байх шаардлагатай. Би ч юм уу. Бичлэг контент хийдэг хүнд бол мэд хэрэгтэй. За сая саалт анзар чихвч. Чаас ганц чихвч байгаа юм байна. Бага ганц л авъя. За чихвч энд ингэ төвч. Өөр. Одоо гейминг чир. Хаа. Тэгэхээр сайн мэрхүүг төвчтэй лөө. За ингэдэнд энд бол нэг гейминг болоо. А энэ ч нь бол би ажил офис оо энэ чээс бол ажил авчна энэ дээр бол тоглолч нь. За окей өөр өөрийн өрөөнд юу хэрэгтэй? А өрөөнд хогоол. Окей. За өөр чи ажлын өрөөнд дотор юу гэдэг юм? За бас суугаад зургт үзнэ гэж тооцвол нэг энд ингэ тавьчих. Тэгвэл энд нэг зурагт мурагт софаны бодё доо. Энд чинь софа за ер нь бол хамгийн чухал нь л орчин үеийнхлэг байх хэрэгтэй. Модерн загвартай байх хэрэгтэй.
нэг амар том байхад бол шаардлагагүй. Энэ л амар цэвэрхэн харагч энэ дөө. Нөө хана юм нэг улаан арс энэ ч үгүй юм нэг хоёр өнгөөр хослолчт юм уу гэж бодоод байна. А биш. Бэжинги. Надад ч гой сайн цөрлөө. Ингээд энийг би энэ дээр багтахгүй тахтаж шít. Тэг. Тавэд ийм болохоор за wall mount чивиг нэ. За ханда бол зургата тогтоочж болох юм байна. Тэ? Я хасаад энэ цугад үдчин. Доор нэг зургатын TV stand байвал бас дэжүүлэх юм байна. Тэйн. Нис гэт. За, миний ажлын өрөөний геймэрхүү. Шим ханы гэрэл байвал ядны нэрэн. Тэгвэл яат спин тавьчих өстө өрөөгөө ч ажилс. Өстө хацсаа бол бүтэл яах вэ? Бүгдээ нөөц гэж байна. А бота, бота. Russian picture дотрос нэг амар зөв зураг заяа. Гэвч ямар чичгэн зураг гэж. Том зураг л та. Энэ. Яа, хана надаа амар уусмас таав шүү. За, миний өрөөнийг ийм их хөв боллоо. Намаг орхой гэрэлнаасаа намаг гарахар гэрэл нь унтарч тийм байна. Миний компьютер дэлгэц чинь уяа. Оо. Асч утраа байна. Аа, за, за одоо бүгд тэ асчихсан. Оо, окей. Та дэлгэцэн бол бүгд тэ асчих юм байна. Оо, нэрээ ажлын өрөө юм чинь надад сейф хэрэгтэй юм биш. Тэ, энэ стресс. Хэрэгтэй одоо хийж тавина. За, тэгэл баг болж байгаа л үүдээ. Энэ амар завгэрлэг харагдаад байна. Юм чад гигитэл баймаар байна л та. А нэг орны хувьд л нэг юм нэг. Кофе шиг. Тэгээ миний өрөө та нар таалаг цөгөөг үл сайн мэдгэхгүй байна. Тэгээ ямар ч нэг геймэг өрөөтэй боллоо. Аа тэгээд өрөөндөө тим юм нэм юм юм нэм гэд ямар нэг санал хүсэлт байх юм бол доор комент хэсэгт бичээрэй би бас харж байгаа те юуг нь яаж яндалж болох уу гэдэг талаас нь авч үзээд яах болно. Ямар ч гэсэн одоо юм байдлаар миний өрөө бол нэг геймэрхүү гэрэлтэй арга юм нэг геймэрхүү харагдаж байна. Тэгээд яг нөгөө тулхамдаад ирэхээр бас яг өрөөндөө юу хийхээ одоо нойлын цас жавч тавьдığımуу те энэ нойлын цасыг энд тавьчи ганц би юм нөгөө зургатар те хосуудаг кино үзчих дөвлөдөхгүй та нар ойлгохгүй хостой мөс ойлгохгүй ганц би мөс ойлгоно тэгтээ нэг ашигла за тэр чи яхав за өөр лам стенд лэмп баг латад хэрэггүй зак зак тэр өрөөгөө ингэж юм хэд бол болли. За энэ өрөөг мөрөг яваа нь хана ман нэрээ. Тэгээд юу яа гэж бодлоо. Өнөөдөр тө хэдүүлээ нэг давхраал ер нь хэдөө тохижуулчихъя. Тэгээд бас бичлэгнийх маань цаг бүр гараад өгсөн байна. Тэгээд энэ тоглоом тоглоод ер нь амар бичлэгийн цаг авдаг. Тэгээд бичлэг амар урт болчихор дараа нь эдит хийх гэж амар хэцүү байдаг болохоор хэдүүл ер нь хэдөө амар жоо хурдан хурдээ цааны энэ өрөөндөө бол амар их цаг алдчихлаа. Тэгээ ямар ч гэсэн одоо хэдүүлээ нэг юм уу хоёр өрөө янзлцаад өдрөрхөн бичлэгийг өндөрлөө. Тэгээ дараагийн бичлэгийг би уулд нь бол их хурдан оруулах гэж чийдэг. Гэхдээ яалтчгүй ажил сургууль хоёрдоо давхтаад яг бичлэг хийх боломж маань ингээд жоохон салгалтаад байдаг л та. За окей. За тэгэхээр энэ өрөөг хэдүүлээ нэг янзлцгацлээ өдрөрхөн бичлэгийг өндөрлөе гэж бодож байна. За тэгээд дараагийн бичлэг дээр хэдүүлээ хоёр давхраа янзлаа. Тэгээд бас та нар угаасаа одоо ингэжтэй одоо би энэ бичлэгийг ингэж ингээд та нар коммент хийсэт нь ингээд тэр өрөөнийхөө тэрийн ингээд тэрийн тгийг баах юм ерэн цаг уусан.
Тэгвэл би тэдрийг чинь авч үзэл тэдрийг авч хилцээ. Тэгээд өрөөнөөдөө нэмж янцлан хэлцүүл янцлаад явчихна. За энэ үрэг ялцлч. За гайс тэгэхээр би нэг юм бодлоо л да сая. Манайх ингээд хараад байсан чинь ингээд үүдэр ингээд орж ирэнгүүт айгүй олон олон жижигхэн жижигхэн өрөөтэй байгаад юм л да. Тэгэхээр би юу гэж бодсон бэ гэхээр энэ гурван өрөө гурлангийн нэгтгээд нэг зүгээр л том жочны бүгд галзуу хоёрыг нэгтгэх юм бол арай дээр юм болов гэж бодлоо. Тэгээд яг хоёр давхтаа 0-гүй гэдэг маань хоёр давхтаа 0 тем чинь нэгтэлтаа 0-гүйгээр зүгээр тэгээд шийдчих юм бол арай гоё болохоор сайтаа. Тэгвэл ингээд хаалт орж ирэнгүү дийшээгээ ингээд галзуух юм уу? Тэнгүүд ингээд галзуухнаас гарангуутай энд нэг бол хоол идэх эсвэл ингээд жочны өрөөгөө ийш ингээд орнож юм уу? Энд бол шал дэмий нэг хэрэггүй жижигхүүр байгаа юм шиг. Тэгэхээр дуусаа би шийдсэн. Энэ халиг нураа. Би зүүм хийж аваад өн хэрэггүй банктэй нэг нураа хийсэн. За сүүгийн найз минь гялцлаарай. За тэгэхээр юу гэдэг цэцдэг юм болох гээд байгаа юм л да. Тэгэхээр харуулъя. Воо. Энэ амар амар том болно. Тэгэхээр одоо би энэ шалууд шалыг бол яг нэгэн жигт болоод энэ ханыгаа тэр жигт нэг яг адилхан өнгөөр буудах юм бол амартай зүг болсон юм шиг санагдаад явчлаа гинтэл. За тэгэхээр нэг дахраа бол тэр жигт нэг адилхан өнгийн шалтай энэ гаражиг л удаан хаачээ. Адилхан өнгийн шалтай болгоё гэж бодлоо л доо. Тэгэхээр надад чи ямар шал байгуулээ? Энэ бол ажлын өндөрт ашигласан геймерхүү байсан юм лу. Энэ л дээр юм байна байх гэдэг шал. За ингэж тэнгуут одоо ханыг бүгдийг яг нэг өнгөөр будна. Энэ copper coin гэдэг өнгөөр будчих. За энэ хэсэгийг би танарт гялцаа тааруулчихна. Зэрхэт бол нэг иймэрхүү болох гэдэс энэ миний ханы зураг гээ дарагтлаас цайх авах. За тэгэхээр ихэд нэг иймэрхүүл болох гэд байсан. А энэ дэр би ямар ямар өөрчлөлт одоо хийх гэж байна вэ гэхэлэр би за шинийга энд ингэнэ. Энийг ширэг би зарна. За тэгээд энд тачны өрөө байх болохоор энд нэг том софа тавиад энд зурагт мурагтаа бол энэ ч нэ байдлуул гэж бодож байна. Энд Вэчээр ийшээ гарт суул го юм байна. Тэгэхээр би яаг гэхлээр над нэг айгуу дэжүү санаа байгаад байна л да. Тэрний үе гэхлээр би энэ order дотор байсан те. Энэ би энийг гаваад аль нэг юм дэжүү бай. Энэ үед дэжүү. Эшнийг байрлуулчихгүй юм уу? Айник болох юм байна. Окей, окей. Оо, nice. Я одоо байрласан жоохон чүчүд. За, окей, одоо энэ дээр би зургтаа тавина. Энэ зургийг тавьчихна дээр. Би яг энийг нэг өөр байшин дээр ажиллаж байхдаа ер нь би энэ их дайжгүй болж магадгүй юм байна гэж бодож байсан. За, тэгэхээр одоо софа над зэрэгтэй. Софагаас бүр хамгийн том софа над зэрэгтэй. Ингээд за миний хаан бол их хэлэг болохоор би энэ үгийг сонгож төвлөө. Ингээд өгвөл яах вэ? Ингээд суужаад энэ ч нь бол ингээд бол зүгээр ингээд баг хаан шах юм үсчих юм штэ. Хэрвээ ингээд суух юм бол зөвхөн энэ ч нь болохоор ийш гэж жоохон сони юм уу? Турта жоохон ийшлүүлчихдэг бол би нэг зарчж болно шүү дээ. Гэж ингээл болно шүү дээ. Гэл. Воо, ингээл цочны өрөө. Зингүүтээ би
амар найстай чүүчч нүрэт болчих юм шүү. Тэнгүүтээ би энийг би бутад зархаар шидээд тэнгүүтээ би энийн орон тариа kitchen гэд би энийг харцсаахгүй. Энэ л энэ би нэг өөр байшин дээр ажиллаж байх та яг харцсан байхгүй. Энэ их тажгүй болох юм байна гэд энэ одоо яах нь гэхэл би энд ингээд ингээд ингэнгүүт би ингээд өөрийнхөө юуг тусгаарлаад өгч чинь гэсэн үг. Алцуухаа. Окей, за ингээд ямар ч хана байхгүй мэтлээ ингээд ихэд бол тусгаарлагдаж чинь гэсэн үг. За тэгээд надад бол одоо чир хэрэгтэй. Чир чиртэй нэг юм бүтээ. За гуарлаг. Гэт. Окей. За ингээд хааны цагт удаатай. Том рүнд бол нэг юм нөхөө. Цаг л юм л яг зөвхөн. Ваа. Мэдгүй. За та нар яг ямар хүн санагч байгааг мэдгүй. Миний хувьд болохоор яг хуучныхаас энэ арай дээр юм шиг. Тэг үүдэр болоход гэл юутай. Иш ингээ галзуухтай. Иш ингээ очихны өрөө. Аа би харин нэг юм хийхээ марцсан. Тэнгүүтээ би ишээр өөрийнхөө нууцлуу ажлын үүрэг тавьсан байж тэнгүүтээ штэ. Тэнгүүтээ. Бачаа энийг чүд чүд гэж нэг иймэрхүү харагшлуулаад тэнгүүтээ надад furniture tables тэ ер нь би анхнаас хэлсэн минималист байна. Энэ илүүд туу шал хэрэггүй юм байна. Ер нь ингээд оронгууд тийхгүй уужуу байлгаа штэ. Тэгэхгүй тэгэл ороод бүр амар хөглөрөл. Ууч ямар байл ингээд ороод хана. Тэгэд надад одоо зүгээр нэг юма би жоохон буруу ийцэн хана энэ тавилоныхоо өнгийг жоохон буруу зохицуулчих та одоо яах вэ? Окей. Осохгүй байна. Яах вэ? За за ерөнхийдөө тэгээд өнөөдөр хамшлиг энэ төрөд өндөрлөлийг гэж бодож байна. За тэгээд ямар ч гэсэн энэ хаосыг бол би яг одоо ингээд одоо би өөрийнхөө дуртай байдлаараа л зохицуулсан. Тэгээд та нарт энэ таалагдахгүй байх нь бол та нарт нэг хүндэр хүлээж аваад хэрэггүй учраас энийг би тоглож байгаа. Та нар тоглоагүй тэгэхээр энэ надад таалагдчихвэл болоо гэсэн үг. Тийм болохоор битгий нэг тэр амар комментэн дээр нэг амар орж ирээрээ. Тэгээд та нар өөрсдөө тоглож болно. Энэ тоглоомыг интернетээс татаад авч болно. Steam дээр судалдаад авчиж болно. Өөрсдөө олоод өөрсдийн гэсэн хүссэн хаваасаа хийж болно шүү. Тэгснээс надад тэр хаваасаа хийлээд би тэр хаваасыг та нарт хийж өгөх юм бол нэг сонирхол болчихно. Тийм учраас энэ хитэ биеийн тоглоом тоглож байгаа яг үндсэн зорилго нь та нарт зөв ийм тоглоом байдаг шүү гэдгийг харуулад тэгээ та нар өөрсдийн тоглоомыг татаж аваад тоглох юм бол та нарт ер сонирхолтой. За тэгээд юм хэд миний засаар тогтсон хаос бол нэг иймэрхүү боллог гэдэг бүрэн дуусаагүй. Дараагийн эпизод дээр би хоёр дахрыг бүртгэж чигтэн тогтоолно. За, иймэрхүү. Гэрлээ асаалт ямар яж зах ямар харахгүй юм бэ? Шинэ энэ гэрлийг оо би юу ямар гэрэл төсөлт хийгүү юм шүү дээ. Аа, нөгөө гэрэл садаг switch над хэрэгтэй байна. Окей, за энд ингээд энд нэг гэрэл хэрэгтэй байна. За зинчээс харж агаад. Selling lamp. За энэ чинь сарчдаг унждаг нэг амар гоё гэрэл. За эдгээр бол жоохон нэг тийм энэ бол бүр арай арай. The fuck. Энэ бүр амар юм байна. За энэ ч болж юм зойо. Эсвэл энэ ч болж юм айлын дээр байна. Энэ амар юм уу? Бич. Сай шарын гүн. Йоо, ваа, энэ яг гэрийн тоон шиг өлчлөө шьд. Яг монгол гэрийн тоон шиг. Тэ, а дээшээ дахиад жоохон сүдрүүлсэн бол өннөд шиг бүр. Би чинь жоох жоон хөдөлгөд жоох ишлээ. Мэргэд ингэ болчихоо юм шүү дээ. Дасаач. Гэрэлтэй, үүдэндээ нэг юм гэрэлтэй. Энэ гэрлийг солино. Оо, тэр юу? Ишим нёро. Оо. За. За за, ёо, бүр хоёр цагийн бичлэг болсон байна штэ.
За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ ямар ч нэг иймэрхүү юм хийлээ. Тэг өнөөдөр хаяг хийсэн юмудаа харах юм бол одоо энэ бол миний ажлын өрөө. А миний ажлын өрөөнд дотор за ингээд ороо танилцуулъя л да ингээд одоо ханы нь бол ийм dark ер нь ажилдаа тийм амар ийм төвлөрс суух болохоор тийм ерөнхийд өрөөгөө бол жоохон dark тал руугаа байлгалаа. Таас нэг гэрэл бол тийм маш тийм содон шийдэлтэйсэн. Би ямар ч гэсэн өрөөний юм дотоод цэлт амар муу тийм дизайн мэрсайн бүрдүүлж жоохон таарахгүй болохоор тэгэл та нар ойлгүй л гэдэг. Тийм байна. За тэгээд ингээд дотроо бас энэ нэгээ суугаад зургт мөхл үзэн тий. Энд ч нэг кофе мафи уусан шигэ. За тэгээд зургтаар хасуудын кино үзээд үлэмсэн энэ ойлын цасраа ачиж шинэ. Энэ уур бол яагаад ч тийм тавьцээ. Тэгээд энд бас тий ёс юм гээд нэгтдэг тавьсан байна. За тэгээд энд бас тий найзтайгаа орж ирэл тий. Найзтайгаа орж ирэл. Тэгээ нэг бас тоглож байгаа бол ингээд найзгаа бол гараа явуулчин. За тэгээд энд бол миний сейф байна. Энд төр бол бүх мөнгө и төрөнгөө хийна. За энэ тэгээ миний гейминг одоо стап байна. За тэгээд энд болоод миний яг ажилтай ажилладаг миний юу вэ? За хин цаашаа ийши битээ ар танара. Энэ миний буу байна. Надраас салдлаг гэх юм бас тий бас өөрийгөө хамгаалах хэрэгтэй. За тэр за дараа миний одоо том өрөө байна. За энд ингээд кичэн тий ийшээ ингээд одоо чөчний өрөө тий. За энд ингээд хүмүүсийн өрөөд ингээд сууж болно. За тэгээд энд гражиг бол би дараагийн эпизод дээр яньчлаа. Тэгээд хоёр давхар болохоор хоёр давхар ямар ч гар өрөөгүй зүгэл цэвлээд хоригдсан байгаа. Хоёр давхарыг бас их гоё болгоно гэсэн бод байгаа. Гэрлэн цажилт юм ачаас. За тэгээд ямар ч гэсэн эмчлэг энэ төрөд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд өнөөдөр эмчлэг таалагдсан. Лайк давчих дараарай. Бас бичлэгээ дуустал нь үдсэн гэж үнэхээр найдаж байна. За тэгээд манай channel дүнг шинээр урчсан бол яг одоо subscribe давчих дараарай. Бид 50,000 хүрэхэд маш ойрхон байгаа. Тэгм учраас subscribe давчих дараа тажилтлаад хонхиг дарсаар миний дараа чинь бичлэг бол стрим цаг алдалгүй notification хэлбэрийг очих байга шүү. За тийм учраас subscribe болон хонх дээр лайк дараа бит юм таарай. За нэг тиймэрхүү байна. Тэгээд door description хэсэгт бас энэ Интент болонд энэ дор дээр болонд миний Instagram болон Facebook Instagram л гарч байгаа хта. Тэгээд дор description-д бас Facebook хуудас байгаа. Тэгээд бүгдэнд нь ороод follow дааж тав дэмжээрэй. Тэгээд Instagram дээр follow хийснээр миний ямар бичлэг орох гэж байгааг spoil мэдээллүүдийг авах боломжтой байгаа шүү. Зак тэгээд дараа дараачихаа сонирхолтой бичлэг оруулах цай. Тийж байла. Peace out.